Баянгорын аймгийн Гурван Булаг суманд өвөр хөшөөтийн алтны уурхай 3 жилийн өмнөөс олборлолт хийж эхэлсэн нь нутгийн иргэдийн шүдний өвчин болжээ. Тус уурхай ажиллаж эхэлснээс болж тус сумын 3000 гаруй иргэдийг ундалж байгаа шар усан голын урсац тасархад хүрсэн байна. Мөнх цэвдэгтэй гээддэг Гурван Булаг суманд гүний усны худаг байгуулахад хүндрэлтэй. За тиймээс дээрх алтны уурхайн үйл ажиллагааг зогсоохоор нутгийн иргэд 3 жил тэмцсэн ч үр дүнд хүрээг байна. За энэ талаар тед тойргийнхоо нэр дэвшигчэд учраллаа. Мал хөвчэйн, шуу хөвчэйн гэн энэний үр дүн хариу нь ирэхгүй байна. Энэ жил хонь өглөөг 5-6 шарсан голоос уугаад. Энэний хариу нь ирэхгүй. Тэгээд одоо бид нэр яаж амьдрах вэ? Гүний уурхай болохгүй байна яа одоо уса ингээд хууч уурхаагаас зөөх юм аа. Одоо гичний 17-8 км явж ийн. Энд чи одоо гичний хаварж яваа. Нутгийн иргэдийн зөвшөөрлөгөө бол аймаг тус уурхаан ямар ч гэрээнд гарын үсэг зурж дэмжиж ажиллахгүй. За энэ зарчмаар аймгийн засаг нутгийн иргэд эндээс сонгогдсон улс их хурлын гишүүд эсэргүүцэж уурхайг зогсоох шаардлага удаа дараа хургуулсан байна. Тиймээс их нутгаа гэсэн эх оронч үзэлтэй төр төшөлцөх хүнийг дэмжихэд бэлэн байна гэж за энэ нутгийн иргэд онцоллоо. Бид нар одоо 7-р удаагаа улс их хурлынхаа сонгуулийг хийх гэж. Ингэсэн чинь нөгөө газрын байлг гэдэг юм хараад ирсэн. Урд нь бол газрын байлгийн яадаг байсан бэ гэхээр улсын төсвөөс улс өөрөө нэрэл хайгуулаа хийгээд шинжил судлаа дэрэгээ яаж ашиглах гэдэг тэр тооцоогоо гаргадаг байсан. Ингээд тэр юм байхгүй болсон нөгөө газрын байлгач өөрөөр хувь шилжээд явсан. Хувийнхан дээр лиценз гэж нэг юм цаасан дээр өөрөөхөө нэрээр дээр тахуун дараа энэ газрыг эрхийг эдэлдэг болцсон байна. Энэ удаагийн сонгуулиуд юу шийдэж байгаа гэхээр бид нэр газрын том байлгаа шийдэж байна. Засгийн эрх мэдлээс давсан дур зоргоор аашилсан алтны уурхай нутгийн иргэдэд суманд хохирол учруулсан гэж анхан шатны шүүх үзэж 3 тэрбум төгрөгийн нөхөн төлбөр тогтоожээ. За улмаар эхний ээлжинд 700 сая төгрөгийг нөхөн олгох шийдвэр гарсан байна. Улс их хурлын гишүүн Баттулгын асуудлыг шийдэхээр ажлын хэсэг гаргаж ажилласан. За тууштай тэмцэж үннээр явсны эцэст байгалийн баялаг нийт ард түмний өмч болох нь гарцаагүй. Энэ мэт жижиг ордоос гадна 6.5 тэрбум тонн нөөцтэй 5-7 орд газрыгч ард түмний мэдлэлд шилжүүлэхийн тулд эх оронч сэтгэлтэй олон төрлийн түшээдийг сонгох шаардлага тулгарч байна. Бас яг энэ чиглэлийн